Монцам агентлаг мэдээлж байна. Доктортой угшлийн хитийн зорилт Архангай аймагт хилэлцүүлэг боллоо. За, хилэлцүүлгийн зорилго нь Архангай аймгийн доктортой угшлийн хитийн зорилт 2026 бодлогын баримт бичгийн хэрэгжилтийн явцыг танилцуулах, бодлогын баримт бичгийг хэрэгжүүлэхэд тулгарч буй бэрхшээл, түүний гарц шийдлийг гаргах юм аа. Доктортой угшлийн хитийн зорилт 2026 баримт бичиг нь доктортой эдийн засгийн өсөлт, ногоо эдийн засгийн хөгжил, доктортой нийгмийн хөгжил, доктортой засаглал гэсэн 4 бүлэг 22 зорилт 81 арга хэмжээтэй юм аа. Энэхүү 81 арга хэмжээний хүрээнд 311 үйл ажиллагаа хэрэгжүүлэхээр тусгсан байдаг. Доктортой угшлийн хитийн зорилт 2026 бодлогын баримт бичгийн хэрэгжилтийн явцад 2018 оны жилийнхээ байдлаар хяналт шинжилгээ үнэлгээ хийхэд нийт 311 үйл ажиллагаанаас 43 нь үр дүнтэй буюу 100%, 148 үйл ажиллагаа тодорхой үр дүнд хүрсэн буюу 70% хэрэгжиж байгаа, 93 нь эрчимжүүлэх шаардлагатай буюу 40% нь хэрэгжиж, 27 үйл ажиллагаа үнэлэх боломжгүй буюу ажил нь эхлээгүй байгаа гэж гарчээ. Өөрөөр хэлбэл бодлогын баримт бичгийн нийт зорилт арга хэмжээ үйл ажиллагааны хэрэгжилтийн дунд чинь 64.9 хувтай байна. Тухайн чуулгийн дагуу улс өнлөж үзсэн 2 жилийн хугацаанд одоо хэрхэн хэрэгжиж байна гэдгээд 64.9 гэсэн үнэлгээ гарсан. Тэгээд энэ бол одоо 10 жилийн хугацааны болгон баримтчгийг 2 жилийн хугацаанд ингэж хэмнэлнэ гэдэг нь бас бодиттой тоомш гэж би зөвхөн хүний хувьдээс л харж байгаа. Тэгэхээр магадгүй энд нөгөө аливаа ажил бол салбартаа өнөөдөр байна гэдэг нь харагдаж байна гэж харж байгаа. Тэгээд мэдээж хэрэг ажлын хэсэг бус ус ажлын хэсэг байна. Бас их асуух хэрэгтэй биш хэрэг. Зөвхөн хэдэн жилийн энэ ажлыг бас төлөвсөн байх ийм үндэслэл магадгүй байна гэж харж байгаа. За тэгээд энэ бүгдээс ер нь бол бид үндэслэж дүгнэх дүгнэлтээ хэлэхэд ер нь бол энэ доктортой угшлийн хэдийн зорилт гэсэн болгоо баримтчгийн нэгэн шинжилгээний системийг бол нэлээд сайжруулах хэрэгтэй юм байна. Үнэхээр шалгуурыг бол нэлээд бодиттой болгомоор юм байна гэж ингэж харж байгаа. За тэгээд доктортой угшлийн хэдийн зорилтыг бас хэрэгжүүлэх ажлын хэсэг гэж ярьж байгаа. А гэхдээ яг бодлогын баримтчлал дотор бол одоо доктортой угшлийн зөвлөл ажилтнаа, зөвлөлийн дотроо хороотой байна гэдэг, хэрэгжүүлэх хороо бол хяналтын хороо гэдэг ингээд хороотой байна гэсэн юм байгаа. Тэгэхээр зэрэг бид хүн ерөнхий ажлын хэсгээ өөрчлөгдөөд энэ зөвлөлөө байгуулаад, за энэ зөвлөлтөө бас иргэдээ, иргэний нэгэн байгууллагуудаа, төрөмс байгууллагуудаа, олон улсын байгууллагуудыг бас одоо өргөтгөж оруулаад бас хэрэгжүүлэх дээр хяналтан дээр бас одоо илүү тийм хүчтэй бас бүсдийн одоо мэрэгжлийн зөвлөгөөд мэрэгжлийн арга зүйтэй бас ийм ажлууд бас илүү одоо хэрэгжих нь бас илүү юмаа гэж бас харж байна. За дараагийн нэг одоо бас асуудал бол ер нь зорилт тус бүр дээр одоо байгаа сурд түвшин бас илүү сайн тодорхойлох хэрэгтэй юм байна. Эсвэл бас нэг бүр түвшинээ одоо илүү сайн гаргаж ирэх хэрэгтэй юм байна гэж харж байна. Гэтэл ер нь бол энэ хоёр асуудал дээр бид бүхэн тийм бас хамтран ажиллах одоо гадаадын төвөөд төсөлт бүр өөр одоо төрийн бас байгууллагуудаас нь бид бүхэн бас таатай хүлээж авч байгаа. За бас нэг асуудал бол ер нь доктортой хөгжлийн талаарх одоо мэдээлэл бол бас иргэдэд маань, хүүхд багшуудад маань, за төрийн албаачд маань ерөнхийн өнгөө бас нэлээд тодорхой мэдээлэлтэй болсон. Төрийн илтгэлүүдээр гэрсэн учраас бас сумын эдний хурлын төлөөлөгчд, айлын хурлын төлөөлөгчд за энэ одоо бодлого босруулж байгаа одоо иргэчлэн дамгын бол бүгд яг энэ талаар бол хангалттай сургалтанд суусан. Тэгэхээр зэрэг энэ одоо авч авсан мэдлэг мэдээлэлээ дурслаа одоо байгууллага агентийнхаа үйл ажиллагаа төлөв босруулахдаа, сум аймгийнхаа үндсэн чиглэлийн босруулахдаа яг энэ доктортой хөгжлийнхаа зорилт гэсэн юм бодлогын баримт бичгээр уйлдуулж харж энийг одоо гүйцэтгэлд бол бид юу хийх ёстой, энэ онд яах ёстой, дараагийн онд яах ёстой гэдэг энэ нөгөө төрийн залхууж болох одоо бас ингэж Хилэлцүүлэгт сумдын шийдвэр гаргагчид иргэний нийгмийн байгууллагууд, Хангамбас аймгуудын төлөөлгөд 100 гаруй хүн оролцсон юм аа.